За сайн бацхан үзэгчтэй. Тэгэхээр энэ бүгэн дугаараараа өнөөдөр яг нэг жижигхэн аркад төрлийн тоглоомыг тоглох гэж байна. Яг ер нь бол яг level level дахиад шин шин skill сурдаг тоглоом. Жишээлбэл би нэг левелтэй эхлээд хоёр левел хүрэнгүүт шин skill надад сонголно. Гурван skill. Тэгээ яадаг skill татна ороод тайлбарлавч. Эхлээд өнөр офлайн тоглож үзье. За ингээд анх төрөхтэй бол яг ингээд төрчин. Нэг левелтэй. Одоо энэ би энэ цэнхэр юмнуудыг авахлаар миний левел ахаад дахиж скил сонгоно. Би одоо энэ ингээр буудна. Тэгвэл одоо атак гэдэг нь демежээ сайжруулна. Голынх нь болохоор тойроод нинжагийн од эргэлдээд дим билээ. Гэхдээ би одоо энэ хоёр сум гэдгийг авна. Тэнгүүд хоёроор буудна. За ингээд дараагийн левел хоёр левел хүрсэн мэтхэд дараагийн скилээ сонгох гэж байна. Нинжа шиг хурдангүй хүү, нэг бол энэ бомб шиддэг скилтэй болох уу? Одоо ингэ сэлэм завчихад гайгүй юутай болох уу гэж байна. Армартай. За би бол энэ армарыг авна. Тэгээд энэ хардаа ингээд тэгээ 3 левел хүрчлээ. Одоо энэ голын полимерчиг юм авахлаар би ингээд зүгээр байлгахад өөрөө буудна. Ихэд их ашигтай. Үй ондгүй. Маа ингээ алчж байгаа юм. За гис 3 үрчээ дараагийн левлээ сонгоё. За одоо надаас катана ах уу, атак, HP цуснаасаа асаад демеж нэмэх үү, эсвэл алхам юу ах уу гэж байна. Би одоо энэс бол сэлмийн сонглоо. Урагшаа 2 цавчна гэсэн үг. Яа, энэ дэрч алуулах гэж шít. Энэ нэг давадл ингээд нефт завчж болно. За тийм дип гэж байна. Тайруулаад баахан өргөстэй яг уу суманд ойлгох уу? Надад бол одоо суманд ойлгох нь ямар ч хэрэггүй. Яг тэгвэл би одоо энэ самар олцсон учраас. Тийм учраас би надад одоо энэ типийн л хэрэгтэй дээ. Бро, за энийг алчглаа. Атак. Тэгээд энэ одоо голынх нь энэ бүрэг яадаг вэ гэхээр ингээд туслах гаргаад ирдэг. Бууддаг энэ одоо. Буудны над. Тэр Тосмос гэж бол байхгүй миний тоцлогонд. Зүгээрээ давталтаа ингэж нэг алаад. За энийг алчих. Би одоо энэ хан нефт гардаггүй сума эргүүлэхдээ явуулах гэж байна. Би тэгтээ энэ одоо урагшаа 2 гэдгийг авна. Тэгвэл би ингэж 2-оор цавчингуудаа дахиад араас нь тавчаад байгаа хэрэг. Тэгэхээр би бараг нэг доор цавчихдаа 4-өөр цавчиж яана л гэсэн үг л дээ. Одоо дахиад урагшаа гэж байна. Тэгвэл 3 цавчиж шээ. Тэгэхээр бүр алаа хийчихнэ гэсэн үг л дээ. Ингээд имиж юм явж. Арайлах болох. Тэгэд одоо энэ би атак гэж байна, атак HP гэж байна, урагшаа ошиг гэж байна, урагшаа ошиг авна. Дахиж бүр лаадаг болно. Урагшаага нэг завчаад урагшаага 4 завчна. 2-оор 2 сэлмээр урагшаага 4 завчна. Аа, яг алдуулах гэж байна шүү дээ. Яг алдуулах гэж. Маа энийг алч. Яа. За, тэгээд ерөөхдөө дахиад урагшаа ошиг авчна. Тэгвэл урагшаага 2 болно. Яй. Энд бүр хөвжөд ирэх тусам амар. Ерөнхийдөө л дийлэхгүй гараад таарна л та. Энэ жишээлэл нар да. За энэ хоёрыг алцуул эхлээд. За энийг алцсан. Тэг өөр амар эмзэг юм байна. Яг л миний түрүү цус мос дипенс эдэр гэдэг аваагүй. Бид нар чинь надтай адилхан амар дэмэжтэй болсон. За энэ дэр сума туйл одоо ингэдэг нугалруулж явуулах уу? Эсвэл од тойруулах уу? Тэгээд нэг бол энэ ховс шиг энэ зурган дээр энэ дэр яадаг вэ гэхээр одоо нэг дарчингууд ингээд арай дэлгэцэн томроод ирж байгаа сте тий. Одоо чи харагдах байдал нь илүү томроод тэгэхээр нөгөө хүний хаана явж байгааг илүү их тарна л гэсэн үг л дээ. Хөөх энэ чи яасан сайхан левел өнө эдрэг авч. Сяк тэгээд урагшаа ош. Урагшаа 2 авчин. Би бол одоо ингээд дийлдэхэрэг болцсон доо. Урагшаа яаж тавчаад байгаа юм тийм ээ. Намаг ер нь бол бараг л бархаг болчлоо да эднэр. Гэтэ яг хөө эднэр амар дим штэ хэвэрээ. За одоо энэ дэр бол энэ нөхцөл байгаа сайн унах уу гэж байна. Надад энэ бол ямар ч хэрэггүй. Туслах авах уу гэж энэ хурдан гөөх уу гэж. За би бол яг самар болсон болох хурдан гөөхөнд сонгоод ингээд энийг алчихъя. Энэ жоохон бүх дуун арай их. За тэгээд
Энийг шахуулж байгаа тэр гэс ээ. Оо яа. 13 левелтэй гэж хэлсэн. Арай л алуулчихлаа. Зөв ихэд бол нэг ингэж тоглолт нь тиймээс би одоо арай өөрөөр тоглоё ш та. Нинжа. Нинжа туслах. Нинжа чи яд түлээ. Шүнхэн шид. За тий энэ дэр дахиад туйлцур. Дахиад нэг туслах чи. Одоо би ерөөсө туслахаар явна. 1000 туслахтай. Миний туслахудаас өөрхөн өнцөс авч өгнө ш. Тэр. Урагшин 2. За урагшин 2-ыг авчи. За би одоо жинхэнэ бөөм мастер болж үзүүлээ. За энэ сума тойруулах уу гэж байна. Одоо нь бол надад сума тойруулах хэрэггүй. Түрүүний катанатай байхад бол сума тойруулах амар хэрэгтэй байсан. Катана нь тойрж иргээд тахгүй. За эртхэн скил авахгүй гэж байгаа. Ийм нөхцөл байдал төрлөө дээ. За ерхэд бол нэг иймэрхүү тоглоом байна. Нэрийн description дээр үлдээчихье. Шин жоох хятад нэртэй болох төр нэрийг хэлэхэд хэцүү байна. Ямар ч нэртэй байдیں۔ За ямар ч зургийг авч байгаа тавихыг гэж байна. Бүрд чадахгүй л тэгээх. За тэр дахиад нэг илчил. Нэмсэн 3 level үрчээд юм уу тав. За range авч. Дараа нь за HP-г авч. Дараа. За дахиад HP авч. За одоо ингэ тарангуут одоо нэлийн махрах талд ороод ирчих хэв щит. Тийм үстэй. Цус мус ээ. Я эн чин 20 надтай үзхээр хүн ингээл ихэд бол алчна л гэсэн үг л дээ. Дахиад ич би авч. Тэр ихэд бол би энэ тал дээр махрах талаараа явж гин. Юу юмнууд гарч ирвэл дандаа ич би нэг бол типин смипин син авъя. XP 1.5. Тэгээ бас жоо хамгаалтж байгаа учраас зодуур бас жоо хэрэгтэй. Гэтэ ихний хэлцэнд өгчихгүй нь тул хамгаалт их явъя. Ин шиг одоо задур юм бол бас байна. Энэ бол арай л тэр цэгэр юм нуулах нэг удаа л гарч ирдэг юм л та байдгийг. Зөв иймэрхүү хөвгөлтэй тоглоод үзэхэд бол найтвартай 10 тоглохоор нэр та нэг татад аваад тоглох юм бол найтвартай 10 тоглохоор иймэрхүү хөвгөлтэй тоглоом байна. Тэг бүр дуртай ах юм бол цааштай тоглосон ч болно л та. За эдэн дээр ч нэг ийм сонголтууд байна. Хурдан өөх XP 1.5-аар авах. Би бамбаг шилдэг сонглоо. Ай. Надад критикал гэж энэ тэгтэн юм. За тэгэд намайг ингээ араас дагаад байгаа учраас би ингээ явсан газар бүртээ өргөс хайж явна. Гэтэ энэ жоохон удаа тэрхлээр арилна. Ирэхэд нэг могоо шиг л юм болчихлоо. 8 өрчгсөн. За энэ туйлцоор явдаг нь болох сумжин ингээл амар намиралтай яг энэ зургшгээ явна. Энэ нь болох төр би хэлсэн өргөс тойрно гэд. Энэ нь болох төр ингээд сумыг томруулж өгдөг байгаа сум. Бага онход илүү сайн болж өгнө. Ингээд томруулчихлаар алчж байгаа юм шүү дээ. За тэгээд энэ нь болох төр нөгөө ингээд голынхын энийг ерөөсө тайлбарлахгүйсэн. Энэ одоо нөгөөг одоо хүнд харагдахтай жоох ингээл зэрэлцэж харагддаг юм уу да. Тиймэрхүү. Гэтэе надад бол одоогийн нөхцөл хэрэггүй. Самар мамар болохоор энийг авчихад зүгээр өгдөө ерхэд бол. Тэгэхээр би спедиг авлаа. Жохо урдан гүн гэсэн. Урдан гүгэд ерхэд бол зодтой авчих зүгээр баг. Уух, энэ ч амар гартаа харж шин. Йоо, энэ бүр. Яа, гачим болгоч. За, алстап ап гэдэг нь одоо бүгдийн л апгрейд ер нь бол бүгд зүйлийг нь сайжруулна гэсэн үг. Гэхдээ би энэ голынхыг авна. Энийг авахлаар бүр холоос бодж өгдөг. Рейнж гэдэг шиг. Нүү хол байгаа юмыг хүртэл оноход амархан болно. За алчхалаа. Хурдан дахиад хурдан гөөх үү гэж спедэсээ гатна. За тэгье. Бүр хурдан гөөх хэвээр. Энд бол баригдахгүй л гүйж. Хурдан гөөх жоохон хэрэгтэй байт юм аа. Иймэрхүүгээр гараад ирсэн тохиол ингээл ховс авчих. Уух эн чин 3 тишээгээ бом шидэж штт. Уух
хин намайг бүр алж юм да. Ийм их цустай болчиход байгаа юм гэж. За тэгээ ерөнхийдөө бол нэг иймэрхүү тоглоом байна. Энийг дуусчихэд бүгнөрөө болий. Үхгүй бол тэгээл мэдээж тоглоно. Тэнд таалагдвал лайк and share. Тэгээ subscribe дарахаа мартаваа. Аний хямар дуусчих байгаа юм шиг үглээ юм шиг. Атак гэж би атака цусаараа солих уу гэж нээгүй. Туслах авч итерний оронд. Яг ингэ дандаа ерөнхийдөө бол их л харуулт энэ надад дээр баран дэд болон байгаа бичгийн харуул хийх нь хятад хүмүүс байгааз. Тэгэхээр энэ надад хятадын тоглоом шүү дээ. Агш. Энийг лазертай амтгийч алж чадах юм уу? Оо эндээс үл үзэгч гараад ирсэн төрцөн үе надад. Сайн арч чадсангүй гинтл гараад ирлээ те. Энийг одоо спиннер шиг юм эргүүлээд байгааз эднэр. Энэ хүүхэн дажгүй урагш явуулчихад нөгөөх нь эргэл буцаад цус хасаад идэх болох лэр. Гэтэ энэ бол амар суг хүн байна. Кисний алуурчдаг гинэ. За. За ерхдөө бол нэг иймэрхүү тоглоом байна. Би та нарт зураг нь харууллаа. Та нарт тачаахоор бол. Ийм шүү одоо энэ тоглоом. Энэ тоглоом шүү. Та нарт тачаахоор бол нэг 4399 гээд аппликейшн үү энэ вэ? Эндээс. Эндээс энийг татж яваарай гэх хэрэгтэй. Эндээс энийг татаарай. Ерхдөө бол нэг татсан магад нэлээд тоглохоор тоглоом. За ингээд баяртай үзэгчтэй.